За баярлалаа. Би тэрүүн тэр тогтох сүрэн дарахт санал нэг байгаамаа. Энэ заа хууль бол ингээ гараа явчих болох баха. Тэгээд хэрэгжилтэнд нь одоо ямар ямар асуудал үүсэх вэ гэдэг дээр тогтох сүрэн даргын гаргасан саналтай юм санал нэг байна. Тэгээд хууль зүйн сайдаас ирэн дараах асуудлуудыг асуу. Энэ бүх торгуулийн орлогоор урсгал зардлуудаа аваад явна гэхлээр энэ чи хаягилж одоо орлогоо өгч болтгүй баха. Болохгүй баха. Энэ асуудлыг яаж шийдэх гэж байгаа юм бэ? Нэгэнт л улсын төсвийн орлого юм уу, нийслэлийн төсвийн орлого энэ орлогоч хоригдлагт чинь. Эхлээд зөвхөн камерч бол хэрэглэнэ гэд хаяглаад аваа. Эсвэл төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах юм уу, яах юм гэдэг. Наа чи нэгэн том асуудал үүсэх байх. Хоёрдугаар бүх торгуулийн орлого гэдэг чинь 90 жил нэмэгддэггүй байх ёстой гэж үзэж байгаа шүү дээ. Нэмэгддэггүй байх ёстой. Эн чинь жоохон тийм үжил байдал барилтаа чинь зөрчилднө гэдгийг анхаараа. Тэр камерч болох гэдэг бол ер нь маш тийм өндөр зардал шаарддаг. Ялангуяа урсгал зардал нь маш өндөр зардал шаарддаг. Тэгээ 1-2 жилийн дараа усад одоо зүйлүүдэд дэмжихгүй бол чинь дахиад бүгдийн шинжилх хэрэгтэй болно. Ахаал нэгэн нөгөөхөө дэмжихээ бол чинь тэрийг нь заавал шинжилх хэрэгтэй болно. Тэгэхээр асуудлууд их болдго юм да. Тэгээд одоо энэ хөрөнгө би зүгээр эдийн засгийн байнгын орооны гишүүний хувьд бол эдийн засгийн талаас нь асууя. Зүгээр энэ хуулийг одоо үжил баримтлахын хувьд бол дэмжиж чинь. Тэгэхээр энэ одоо бүх торгуулийн орлого гэдэг нь төсвийн байнгын хороогоор оруулах юм уу? Наад дээр чинь нэг л өөр сонсогдоод байна да. За асуултанд хариулт авчиад тодруулъя. Баярлалаа. За Нямбатар сайд асуултанд хариулт. За би Гамбатар гишүүний асуултанд хариулъя. Энэ тухайн жилд нь торгсон торгуулийн орлогоос 40% угаасаа одоо орон нутгийн иргэдийн хуралд нь хуваарлж дээд чатны хурал нь хянаад баталж өгч байгаа шүү. Тэр мөнгөнийхөө 20% л зөвхөн камертаа зориултаар нь тухайн шатны иргэдийн хурал одоо батлаа. Энэ нь камерын нэгцэн стандартынхаа дагуу явагдах ёстой. Зарим нь өргөтгөл шинжил хийж болно, зарим нь байгаагаа арчилж хэж болно гэсэн ийм л агуулгатай байна. Хоёр гол Гамбатар гишүүн таны хэлж байгаатай би санал нэг байна. Бид нар ер нь иргэдэд айл болох одоо гимтэрэг зөвчл үүдээс тэрнээс нь бид нар торгуул авна гэдэг ийм концепцүүд хаач байх ёсгүй. Бид цаашид энэ камержуултын системийг өргөтгөн шинжилхэний тулд гадны төсөл хөтөлбөр олон зүйлийг эрэлхийлж байгаа. Зарим нь бас энэ үндэсний аюулгүйдийн зөвлөлтөөр зөвлөмд гарцсан томоохон санхүүжилт их хүчээр хөтөл одоо ингээд үндсэндээ зарцсан зүйлүүд байгаа. Бид нар Америк нэгдсэн улс болон бусад энэ улс орнуудаас хэрэгжүүлж байгаа терроризм, мас уурлах хөдс энэ төрлийн гинтрэхтэй тэмцэх тодорхой төсөл хөтлөлтүүдийг хэрэгжүүлэхэд хүртэл бид нар холбогдох байгууллагуудад саналаа тавьсан зүйлүүд байгаа. Сая та сонссон байх тэр Эксим банкны 14.8 тэрбум төгрөг буюу доллар буюу 14.8 сая доллар буюу ойролцоогоор 40 хэдэн тэрбумаар хэрэгжүүлэх гэжсэн цахим гавыг бид нар 1.8 тэрбумаар хэрэгжүүлцээ. Энэ мөнгөө жишээлбэл камерын систем рүү оруулъя л гэдэг ийм одоо зорилго тавьж ажиллаж байгаа. Тэгэхээр бид нар ямар ч байсан арчид хийж эхлэх ёстой гэж ойлгож байна. За гүшүүд асуулт асууж хариулт авсан.